Одоо малч залуу малчтан зориулж шүү дээ. Одоо бол тэгээд хүн багч амьдрахгүй малчдах тийм ээ. Их эцгийн бас уламжилж ингэж Гээл байдаг хүмүүс. Нэг үуч одоо хэр удаа явах вүлээ? Өөр 5 5 салуунч. Таны өдрөж фэйсбүүк ордгүй юм шүү дээ. Стори стори шана. Адуунд явсан аа. Хүмүүсийн нөгөө татуугаа явуулахаас айгаад ах шиг байна. Тийм хэцүү байх юм байх та. Дайд хөөж төрсөн юм байхгүй нөө. Одоохон дээр алга. Одоохон даа дээр л алгасан. эсгээд уухаддаг. Багаас нь л хүнчтэй тэгээд нөгөө чамнаас илүү Хүн чинь тэрээс хамгийн бодж байж хэлэх юм. Тэгэхээр тэр заавал баян гад нуугч. Одоо нөгөө 30 31 нөөж бас тэнгэр ангаа орж шуурна гэж яриад дээ. За адуу мал аядаг байх юм бол. Гөөшөр шуурсгээд өнгөрөөд бас яах вэ? Бас орчилж бас эвгүүд биш үү?